том өвдийн алдсан ч яхав. Харин сүжиг л алдмаар хүн. Чин шимээ. Чим үннээсээ. Сүжиг битгий хэлэлдээ. Гуйж байна. Чамаас гуй. Ягаад бүгдээрээ гараад ирч гэвэ? Сүйттэй юм биш шүү дээ. Бүрд орцгоё. Хэрэгтнийг илрүүлж чадаагүй боловч манай гол технологийн худалдсан хэргийг илчилсэн найзынхаа материалыг танилцуулъя. Холбоо байсмда. Сайн ажиллаж. Өөр эхлэгч. За захирлаа. Нууцаар компанийг худалдах гэсэн хүн хэн болохыг заавал олох хэрэгтэй. За. Одоо шалгаж байгаа. Оо, кано. Танах дөх гэж авчирсан. Уулздаг удач юу? Оо, ойр дэ шинхэн манч хөөрхөн басан байх шүү. Чамайг яаж гүцэх юм бэ? Ажилч нь өргөстэй юу? Одоо бараг дууслаа. Гэм маань үнэхээр сайн байгаа. Төс хөтөл олсон хамгийн шилдэг нь тийм үү? Гэвэ. Ий саксугүй. Саксуу гэдэг нь. Одоо бүтээгдэхүүн удахгүй гарна үсттэй. Аа, 2-7 хоног. Энэ удаад гар утас сайн зарагдсан юм бол танарт бонус өгнө. Бонус аа. Чи бонус өгнө гэж амласан шүү. Би 7 хоногийн турш энийг л идчихвэн. Айдын уу камер, камер хаана наа камер. Ми би цаг хэрэгтэй шүү. За хали хали уцаа гөтгөө. Яагсин дэ? Чи өмнө хичээд өгдгөө болоод л тэрсний. Өгөндөө. За зүгтээ бонус өгнө гэж 5 гэрч өмнө хэллээ шүү. Амжилттай ажиллаа. Зүйтэй тогтой. Тогтой сая. Энэ байшин ч гүнжи өрөө шиг том юм аа. Яаж бүх өрөөг нь гүйцэх вүлээ? Студ байгуулж болно шүү дээ. Та бүхний л ач. Үнэхээр их зүдэрсэн байх та. Концертын төлөө билт юм шүү. Нэрээ тайсны дизайныг шалгаж үзсэн нь. Үндсэн цаг үн гарсан. Бодлого ярих. Сүмжилтийн худалдаач явагдах байх. Хүчний тухайд айц хөөгч маань хийчихнэ. Ийж яг асуулт хариултанд дарагдаад материал авахыг зогсоосон. Түүний өнгөрсөн удаагийн шиг цасны том концерт болох нь байна шүү дээ. Энэ удаагийн жинхэнэ цасан дээрх концерт болно. Чам игоо. Юу нэг кино. Юу нэг утас чинь сайн зарагдчих байгаа билүү? Тэгэлгүй дээ.
근데 이게 야가 보너 적고 있나? 보너 적은 있지. 어머니가 더 치고. 고기 대리 되게 되고 오고 있을 때. 야다 밖에 있는 마신 대비 조가. 이 마신 고롱질이 왔었다. 잘 듣심. 접전에 서 기울전. 마과가 흐뭇이 따는 얼음 또 조가. Энэ сонирхолтой байна шүү. Миний гараас салгачихад залуу зайлэг сэтгэл нь ханчаад их сагсуурж байгаа биз. Та их сэтгэлээ. Гэхдээ тэр зөлгийг мэдхгүй юм дэнд үх. Зориг дарслан хизээж унтдаггүй юм. Нүдэ анаада хоолог нь багалзуурдаг хэвшнийг хүлээж байдаг. Баяр хүргэе. Үнэхээр дэгжин байна. Кано чиний л ач шүү дээ. Баярд үнэхээр хад жаргалтай харагдаж байна. Дэхэд л уучлаарай гэх гэж байна. Тэх хэрэг байхгүй. Надад их зүйл өгсөн. Чамтай уулзахаас өмнө би хайр сэтгэлд итгэдэггүй байлаа. Тэгтэл чи л итгүүлж өгсөн. Би ч гэсэн та хоёр шиг хайртайгаа учрах юмсан. Чи ч гэсэн тийм хүнтэй очир чаднаа. Хүй! Энэ ч одоо юу вэ? Хайртай хосоод цаад олчихуу да. Хүй! Чи учрын мэдлгүй нүдэ хялам хялам хийгээд л орж ирж байдаг. Тэгвэл гарчээ тийм билүү? Болсон. Аль хэдийн салж орхисон. Нүдэнд өртчихлөө. Айгүй бол 20,000 тухай ярьсан да. За буцгая. Амттан бэлдээ тавьчихлаа. Явъя. Игонумида? Дай. За. Одоо шууд очлоо. Би өнөөгийн өнгөрсөн удаагийн хүн барьцаасан хэрэг бүр нотлогдсон. Би ч үнэхээр ярьсэгтэй хүн байгаа биз? Уу ингэжтэй ямар ч хамаагүй. Дүү нэм хэрэгт ороод очиход байдаг. Үнэхээр ярьсэгтэй болох нь дээ. Өнөөдөр Америкт дизель авч байгаа учраа нууцыг хадгалж хожим санаадгүй нэг уулс хойлгүй дээ. Чаны одоогийн байдал. Thank you.
яаж байгаа ч нэв. Шалтааны ч дурдлаггүй. Өө санжин. Тушаал дивснээс хойш эхлэн ловер, дээрэм, хүч хэрэглэх зэргээр компанийг хүчээр булааж авах гэж оролцсон. Тэгсэн ч гэсэн сэхүүн цаг нь нэр хүндтэй явсан байдаг. Тэгээ бүр манай гэр бүлийн гишүүн болсон. Чи сонсол та. Дуустал нь сонсоодох. Манай компани шагналын мөнгөөр Америкийн Нью-Йорк хүртэл явж ирсэн. Тэгээ манай ихтэй гэрлэхээсээ өмнө нарийн бичгтэй гэрлэнэ гэж амласан гэв үсттэй. Бас хамгийн сүүлийн уу санжины хэрэг бол манай компани хувьцааг худалдах гэсэн хэрэг байна. Хамтран хөрөнгө оруулагчдэр хүртэл очсон. Юу да? Тэр бол